энэ асуудлыг мартах учиргүй. За энд 23 дугаар хороо бол харагдаж байна. 208 га талбайд бол нэгт сургууль цэцэрлэг байхгүй. Тэр ч үгүй л одоо аж ахуй нэгж байгуулгад ихдээ дүүч хөрөхгүй. Үүний 27 нь одоо жижигдэнгийн худалдаа эргэлж байгаа дэлгүүрүүд байдаг. Тэр энд байгаа одоо ард иргэдийн маань одоо үр хөвгдүүд сургууль цэцэрлэггүй учраас өөр хороонд байгаа сургууль цэцэрлэгүүдэд хамрагдах ёстой. Тэгвэл одоо нэг хамран тойрох сургуулиудаа 1900 хүүхэд нь сургуульд амрагч чадахгүй, 700 гаруй хүүхдүүд нь бол одоо цэцэрлэгтэй хамрагдаж чадахгүй ийм одоо нөхцөл байдалтай байгаа. Тэр өвлийн хүүхдэнд замун одоо харахуу бүрийгээр бол одоо хүүхдүүд маань 5-6 км явж байж одоо сургууль цэцэрлэгтэй очиж байна гэдэг бол маш харамсалтай. Тийм учраас төр засгийн зүгээс энэ одоо хороороо бодлого шийдвэрээ хандуулж бид энэ одоо хорог бол мартах учиргүй. Сонгоо хайхны дүргийн 23 дугаар хороонд бол нийтдээ 2435 ерхий боловсролын сургуульд суралцж байгаа хүүхдүүд бол амьдарч байна. Тэгэхээр энэ хүүхдүүд бол манай одоо яг хамгийн ойрхон сургууль буюу одоо 62 за мөн 9-р сургуульд бас суралцдаг. Нэгэсэндээ хамран тойрох одоо сургуулиудаа хамраад ингээд өнгөрсөн хугацаанд суралцж ирсэн. Тэгээд нэгэсэндээ бол 23 дугаар хороо бол 2 хорооны дайта юм хүн амтай мөртлөө энэ одоо хороонд бол би таасан одоо тусгай сургууль бол байдаггүй. Манай 23 дугаар хороо нь нийтдээ 3000 гаруй өрхтөө 16000 хүн амтай ийм гэр 100% гэр хорол хороо байгаа. Нийслэлийн 352 хорооны 14 хороо нь сургууль цэцэрлэггүй байдаг. Үүний нэг нь манай сонгин хайрхан төргийн 23 дугаар хороо байгаамаа. Түүнтэй холбогдуулаад бид одоо Улсын төсөвт энэ ерөнхий боловсролын сургуулийг барьж байгуулах асуудлыг тусгахаар бол улсын төсөв суулгахаар өнгөрсөн хугацаанд ажиллалаа. Үүний үр дүнд 2018-19 онд бол энэ одоо яг одоо би та бүхний харж байгаа энэ 23 дугаар хорооны хууч Монгол фермер сургуулийн газар дээр бид одоо сургууль бол бас барихаар болж байгаа. Тэгэхээр нийтдээ 640 суудалтай сургууль бол баригдана. А мөн бас одоо яг энэ 7000 метр квадрат газар дээр бол 150 хүүхдийн цэцэрлэг одоо бас барьж байгуулах ажил бол улсын төсөв суусан. Нийтдээ бол энэ одоо 5.5 тэрбум төгрөгийг сургууль барихад 1.5 тэрбум төгрөгийг цэцэрлэг барихад одоо улсын төсөв суулгаж өглөө. 150 хүүхдийн ортой цэцэрлэг 640 хүүхдийн суудалтай сургууль баригдсанараа бол 23 дугаар хорооны хүүхдүүд хамрагдахаас гадна тус хорооны хүүхдүүд маань 9-р сургууль, 62 дугаар сургууль, 9-р зөвсөлбөр сургууль гэх мэтчлэн сургуулиуд одоогийн байдлаар хамрагддаг. А тэр сургуулиудын маань бас 3 ээлжийн ачаал маань багасах иймэрхүү олон олон давуу талууд байгаамаа. 2016 оны Монгол Ардын намаас төвшүүлсэн мөрийн хөтөлбөр иргэд сонгогчдод амласан амлалтанд маань манай 23 дугаар хорооны тулгамдж байгаа асуудлын нэг болох сургууль цэцэрлэгийн асуудлыг манай улсын хурлын гишүүн, учрал гишүүн, нийслэлийн төлөөлөгч Халиун Бат гишүүн, дүүргийн төлөөлөгч миний бид бүхэн багийн хүчээр шийдвэрлэхээр 2018 оны улсын төсөвт тусгагдсанд нэн баяртай байгаа. 17 оны улсын төсөвт улсын хурлын гишүүн учрал маань 5.5 тэрбум төгрөгийн төсөв суулгаж энэ одоо бидний бичлэг хийгээ зохиж байгаа газар дээр ирэх жил 3-4 сараас тендер зарлагдаад сургууль цэцэрлэгийн зохицуулбар барилга баригдаж эхлэх гэж байна. За энэ сургууль байгуулах гэж байгаа бол би баяртай байна. Ягаад гэхээр би энэ дээр 24 жил амьдарсан. Энэ хорооч нь 13,000 хөдөлмөрчтэй тэдний үр хөвгтийн сайн сайхны төлөө энэ гадраар зориулъя гэж бодож байгаа. Яг одоо ингээд 7,000 метр квадрат буюу одоо Монгол фермер сургуулийн энэ газрыг бол нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгч нарынхаа бас хамтын ажиллагааны тусламжтайгаар бас нийслэлийн төсөвт энэ газар чөлөөлөх хөнгөтгөн тавигдаж за энэ одоо 7,000 метр квадрат газар дээр сургууль цэцэрлэг баригдах ийм сайхан болцоо бүрдэж байна. 2016 онд бас амлаж байсан амлалтууд маань бас ингэж цаг алдалгүй одоо нэг жилийн хугацаанд бол хэрэгжиж 18-19 онд энэ ажил маань бүрэн дуусаж Сөнгөн хайрхан дүүргийн 23 дугаар хорооны хүүхдүүд маань өөрийнхөө хороонд байрлах сургуультай суралцах, өөрийнхөө хороонд
байрлж байгаа цэцэрлэгтээ бас одоо хүмүүжих юм одоо сайхан болцоо бүрдэж байна гэдгийг хэлэхэд таатай байна. Би одоо яг Сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хороонд байрлах хамбын овон дээр байна. Тэгэхээр та бүхэн одоо харж байна. Одоо тэр замын цаана байгаа хэсэг буюу одоо энэ 19-27 дугаар хороо бол тэнд гэрэлтэй харагдчих. Нааша одоо энэ гэрэлгүй байгаа хэсэг бол энэ 13,000 гаруй хүн оршин сууж байгаа энэ 208 га талбайг эзэлж байгаа 23 дугаар хороо. Ерөөсөө ингээд хав харах уу харагдаж байгаа үстэй. Тэгэхээр эндээс ерөөсөө нийтдээ нэг 91 гудамж байгаа. Үүний одоо нэг 4 гудамжл нэг гэрэлтүүлэгтэй гэдэг байна. Тэнд нэг одоо нэг үтгэн гэрэлүүд асч байгаа. Бусад 87 гудамж бол ямар ч гэрэлтүүлэг байхгүй. Тэгэхээр гемт хэрэг гаралтын тоо ийм нөхцөл байдалд одоо ихсэх нь бол ойлгомжтой. Дээрээс нь одоо манай ард иргэд маань энэ аюулгүй орчинд амьдрах ямар ч одоо баталгаа байхгүй байгаа гэдэг нь бол та бүхэнд одоо харагдаж байна. За одоо жишээ нэг хүчтлийн хувьд одоо яриад үзэх юм бол нийтдээ нэг энэ хороонд нэг 8 трансформатор байгаа. Үүнээс болохоор нэг 4 нь хэвийн үйл ажиллагаатай, 3 нь хэвийн бус үйл ажиллагаатай, 1 нь одоо хүчтлийн уналттай байна. Одоо угаалгын машинаа асаалаа гэхэд тэр нь одоо иргэдгүүч гэдэг юм уу? Эсвэл угаалгын машинаа асаалаа гэхэд телевизөө үзэж чадахгүй нэг хашаанд байгаа 2 айл байлаа. Тэгээд нэг айл нь хоолоо хийхэд нөгөөх нь одоо хийхгүй ингээ ээлжилж хийдэг ч гэдэг. Ийм олон одоо асуудлууд энд бол ингээ харагдаж байгаа юм аа. Манай Сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хороо бол цахилгааны хүчтлийн уналт бол маш одоо бас том асуудлын нэг байсан. 2016 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрт хүртэл бас энэ асуудлыг шийднэ, гэр орооллын энэ цахилгааны хүчтлийг бүрэн шийдвэрлэнэ гэдэг зорилтыг тусгасан. Тэгэхээр энэ зорилтын хүрээнд бол бас одоо холбогдох байгууллагад уламжилж энэ асуудлыг шийдвүүлэхээр бас ажилсны хүчинд өнөөдөр яг манай Сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хороонд 4 одоо хүчтлийн том объект бол бий болсон. Үүний үр дүнд бол одоогийн байдлаар хамгийн сүүлд ихэд авсан мэдээлэлээр 171 өөрхий цахилгааны эрчим хүчний холбох ажил хийгдэхээр бол ингээд эрчим хүчний сайдын одоо төсөвт бол суусан. Ингээд Сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хороо бол бүх айл цахилгааны хүчтлийн уналт гэдэг зүйлийг мартаж байгаа. Өнгөрсөн хугацаанд бол энэ хүчтлийн уналтаас болоод айлууд одоо тог цахилгаанаа бүрэн хэрэгжилж чаддгүй ийм одоо нөхцөл байдал байсан. Одоо энэ асуудал бүрэн шийдэгдэж байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. За мөн бас одоо энэ 23 дугаар хорооны хувьд бол бас одоо гэрэлтүүлэх асуудал. Одоо шүн орой болоод энэ гэрэлтүүлэг муутаагаас болоод гемт хэрэг гардаг. Гемт хэргийн тоо бас их олширж байгаа гэж одоо өнгөрсөн хугацааны судалгаанаас ажиглагдсан. Тэгээ эдгээр асуудлыг шийдэхин хүрээнд гэрэлтүүлгийн асуудлыг одоо бид одоо Австралийн засгийн газрын хөнгөлтөө зөвлөлийн тусламжтайгаар бүрэн одоо энэ онд багтааж шийдвэрлэх ажлууд эхэлж байна. Сайн байна уу? Оо бодталтайгаа тэгээд сайн байцгаа. Сага олж гинэ. Хол үзлээ. Хараг үйж. Сонгон хайрхан дүүрэгт маань цэцэрлэгийн хүрэлцээ хангалтгүй байгаа. Миний сонгогдсон тойргийн одоо 18 дугаар хороонд үйл ажиллагаа явуулдаг 55 дугаар цэцэрлэг дээр бид одоо яг ирсэн байна. Энэ 55 дугаар цэцэрлэг бол яг одооний үйл ажиллагаагаа явуулж байгаа байшин нь бол 1963 онд баригдсан. Одоо бол дахин ашиглах ямар нэгэн боломж байхгүй болсон. Барилга нь өөрөө суулт өгсөн. Цаашид энэ барилгыг одоо нурааж дахин барихгүйгээр одоо энэ асуудлыг цаашдаа засварлах байдлаар шийдэх бол боломжгүй. Нийтдээ 18 дугаар хороо, 29 дугаар хорооны сургуулийн өмнөх насны 200-аад хүүхдийг ингээ хүмүүжүүлдэг. А цэцэрлэг маань өнөөдөр 1963 онд байгуулагдаад ашиглалтын хугацаа дуусаад 10-аад жил ингээ ажиллаж байна. Тэгээ маш цууралт өгсөн, нэгдүгээр суулт ихтэй. А дээвэр болон сангийн асуудал нэлээ хүнд байгаа. Тэр утгаараа Монгол улсын төсөвт Сонгон хайрхан дүүргийнхаа 18 дугаар хороонд байрлах 55 дугаар цэцэрлэгийг нураагаад шинээр барих одоо төсвийг суулгахыг бол өнгөрсөн хугацаанд нэлээд мандал үзүүлж ажиллалаа. Үүний үр дүнд 2018 оны төсөвт бол эхний санхүүжилтэнд суусан 19 он бүрэн ашиглалтанд бол орох юм болцоотой болж байгаа. Тэгээ 2018 оны ингээд төсөвт одоо суусанд нь 2.5 тэрбумаар ингээд суусанд нь бид нар бас баяртай байна. Одоогийн байдлаар энэ цэцэрлэгт бол 18 дугаар хороо, 29 дугаар хорооны хүүхдүүд бол хамрагддаг. Одоогийн байдлаар нэг 200 хүүхдийг хүлээж аваад ажиллаж байна. Хажуудаа бол 6 гэр цэцэрлэгтэй мөн одоо
модон байр одоо шинээр барьсан ингээд ажиллаж байна. Улсын хурлын гишүүн очилт гишүүндээ манай тойргоос ингээд сонгогдсонд нь одоо сонгогдоод манай сургуулийн өмнө насны хүүхдүүдийн маань энэ сургалтын орчинг сайжруулах шинэ барилга одоо бариулж байгаа. Бас баяртай байгаа. Тэд нартаа бас талархаж явдгаа. Хүүхд бүрийн цэцэрлэг тамруулахын төлөө цаашид тодорхой зорилтуудыг үе шаттайгаар биелүүлж ажиллах болно. Миний сонгогдсон сонгоо хайрхын дүүргийн 29-р хороо байгаа. Тэгэхээр 29-р хорооны 1-р хороолын арын замаас үйлдвэрчний эвлэлийн гудамж руу Москва хороолын араар холбох нэг юм шинэ замыг бол бас одоо шийдэж 192 тэрбум төгрөгөөр бол энэ асуудлыг шийдэж байгаа. А 2-т бол энэ сонгоо хайрхны 18-р хорооны үйлдвэрчний эвлэлийн гудамжаас Махимбисийн зам хүртэлх автозамыг холбох ажлыг бол эхлүүлж байгаа. Үүнээс болж бас 5 шар орчмын автозамын төгсөл буурна гэсэн ийм одоо боломж үүдэж байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. Миний би сонгогдсон тойрогтой шаардлагатай байгаа замын бүтээн байгуулалтын ажлуудыг улсын төсөв, нийслэлийн төсөвт суулгах ажлуудыг бол тодорхой үе шаттайгаар хэрэгжүүлж байгаа. Үүний одоо эхлэлд болоод бид одоо яг үйлдвэрчний эвлэлийн гудамжаас Махимбик сүртлэх 1.3 км зам дээр зогсож байна. Энд одоо өмнө нь одоо ямар нэгэн машин зорчигдгүй явган хүн хүртэл зорчиход одоо бэрхшээлтэй байсан. Тэгэхээр энэ зам маань одоо бас бүрэн шийдэгдээд ашиглалтанд орсон. Үүний дараа бол бас Москва хороол хүртэлх зам бол бас ашиглалтанд орно. Мөн бас одоо толготын 4.5 км зам, Содо хороолын одоо уулзуурын замууд гэх замын бүтээн байгуулалтын ажлууд эхнээсээ шат тодорхой үе шаттай хийж хэрэгжиж байна. Тэгээ энэ бол цаашдаа бас одоо ард иргэдийн маань дунд энэхүү замаар одоо зорчих мөн одоо хотын төвжирлийг бууруулахад бол тодорхой үр дүн нөлөөгөө үзүүлж байгаа гэдгийг та бүхэндээ хэлмээр байна. За бид сонгоо хайрхын дүүргийн одоо 62-р дунд сургууль дээр ирсэн байна. Одоо 3-р ээлжтэй. 3-р ээлж одоо хичээлдэх гэж байна. Тэгээд ээлжийг бол 10 минутанд ингэж солиод 7:45 хүртэл хичээл орно. За 3 ээлжийн шилжсэн шалтгаан нь бол одоо манай сургууль сонгоо хайрхын дүүргийн 19-р хорооны нутаг дэвсгэр дээр байрладаг. А нийтдээ 5 хорооны иргэдийн хүүхдийг хамран сургадаг. За 21-р хороолол маань өнөөдөр одоо шилжилт хөдөлгөөн их болсон. Сотон хороол ашиглалтанд орсон. За бусад одоо байшин барилгууд нэмэгдсэнтэй холбогдуулаад бас орон нутгаас шилжин иргэсэд харилт бол нэлээд олон болсон. Ийм учраас 3 ээлжинд шилжсэн. Бид өнөөдөр 4050 хүүхдэд хичээлийн 3 ээлжинд хичээлж байгаа маань боловсролын салбарын хувьд нэлээд хүнд ачааллыг үүрч яваа гэж ингэж бодож байгаа. Тэр энэ бол одоо үнэхээр их ачаалттай өнөсөв. 4000 хүүхэд одоо 62-р сургууль 3 ээлжээр хичээлж байгаа. 105 бүлэг 3 ээлжээр хичээлж байгаа. Тэгэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон энэ 3 ээлжтэй сургуулиудыг 2 ээлжтэй болгоно гэдэг хөтөлбөр бол манай дүүрэгт бол бас амжилттай бол хэрэгжиж эхлэл тавигдж байна. Одоо та бүхэн амласныхаа дагуу бол Монгол улсын төсөвт 62-р сургуулийн өргөтгөл 640 суудалтай сургуулийн одоо бас мөнгийг бодвол улсын төсөв тавиулж чадсан. Ийм цаг хугацаанд бидний өргөтгөл сургуулийн асуудал одоо улсын төсөв суугдаж ирэх хичээлийн жил бид нар хичээлийн шинэ байртай болно гэдэг асуудлыг сонсоод бол манай хамт олон багш ажилтнуудыг үцэг ихчүүд сурагчдад маань бас их баяртай байгаа. Ингээд 18-19 он гэхэд бол ямар ч байсан энэ 62-р сургуулийн өргөтгөл баригдана. Тэгэд энэ өргөтгөл баригдсанаараа бол гол давуу тал нь бол энэ одоо 62-р сургуульд 19-27-р хорооны хүүхдүүд энэ сургуульд хамрагдаж байна. За мөн одоо 23-р хорооноос гээд бусад хороодоос бол зарим одоо гудамжлынхаа энэ дэд хамрагдаж байгаа. Тэгэхээр бид бол цаашдаа энэ 62-р сургууль зөвхөн 19-27-р хорооныхаа хамрагддаг ийм хэмжээд үргэлж байж 2 ээлжтэй болгоно. 2018 онд улсын төсөвт одоо 900 сая төгрөг бол суулгасан байгаа. А ингээд үлдсэн одоо бас мөнгийг бол улсаас 18 оны тодтоглоор бас шийдээд аль болох хурдан хугацаанд 62-р сургуулийг 2 ээлжтэй болгох асуудал бол бидний нэг тэргүүний зорилт оо гэдгийг та бүхэн хэлмээр байна.